Улам оруулж ирээд бид нарт хүүхдүүд болон гэр бүлдээ ашиг тусаа өгөөд явж байвал бас болж байна л да. Улсаас тэр рүү хийж чадахгүй байгаа бол. Харин эргээгээд тэр зүйл маань эсрэгээрээ жишээлбэл одоо Улаанбаатар усан оргилуур гэж газар аваад байшин барьдаг. Эсвэл Улаанбаатарын паркийн араас орвол бас их харамсалтай. Чи одоо нөгөө тоглоомгүй. Тэгээ нөгөө хүүхэд ингээд тоглуулъя гэхээр ерөөсөө тоглох олигтой тоглоом байхгүй. Тэгэхээр нөгөө шинэ тоглоомууд гоё гоё тоглоом байсан шүү дээ. Нэрнүүдийг харсан. Тэгээ гоё гоё тоглоом хийнэ гэж яагаад нөгөө нь аягүй их баярлж байсан. Гэхдээ яг нөгөө компани тэгэж юу яах ёсгүй. Хөгш шүүхт одоо ингээд энэ мод чод энэ тэр ингээ мод хугалж явж байхаар тийм тоглоом дээр тоглож яваад аштай юу гэж бодож байна. Ийм л сайн байна. Аа, тэр харин тоглоом оруулж ирж байгаа газар мазарт нь эзэмшүүлнэ гэдэг бол утгагүй асуудал. Төр засаг маань өөрөө шийдээд хяналтандаа аваа явчвал хэрэгтэй юм уу? Цаашд ч гэсэн бас хөгжүүлэх нэлээд хэдэн хүний ажлын байр бас бий болчихно, тийм ээ.